шийдвэрийн дагуу уг хуулийн цэцлийг боловсруулж байгаа гэдэг зүйлийг нэгдүгээр бас тодтож хэлье. Яг зүгээр цэцгийн энэ худал мэдээлэл дараах гэмтэргийн шинжийг бас үндсэн хуулийн тодорхой зүйл заалт зөрчсөн байж болзошгүй гэдэг хүрээнд зүгээр яг энэ асуудлыг бид ингээ хөврөө явж байгаа. Ер нь хинч анзаарахгүй нэг зүйл бол ингээ ялын бодлогот цэц маань орооцолтоод ирж байгаа гэдэг зүйлийг би бас энд нэг хэлхэн зүйтэй баг. Яг энэ 13 14 буюу энэ гэмтэргийн худал мэдээлэл дараах гэмтэргийн шинжийг яриад байгаа мэт боловч яг энэ дотроо бол бид нар явж улсын хурлд хадгалагддаг ялын бодлого энэ зүйл рүү ингээд ороод дүгэлтэй гаргацсан юм аа. Тэгээ яг энийг одоо хүлээж аваад энэ гэмтэргийн шинжийг тодорхой болгоё гэдээ явж байна. Ерөн энэ алстаа юу харагдаж байна гэхээр сая энэ тодорхой бас шүүх эрх мэдлийн байгууллагууд татврын бодлогыг тодорхойлж эхлэдэг байгаа. За сүүлдээ энэ ялын бодлогыг тодорхойлж эхлэдэг байгаа. Ийм хууль зүйн техникүүд бол өрнөд биш шүү. Энэ одоо би одоо асуудлуудыг бас цаашдаа манай байнгын мэрэгжлийн байнгын анхаарахгүй бол улсын хурлын онцгой бүрийн ирэхэд байдаг энэ зүйлүүд лөө агуулга руу орж шийдвэр гаргаж байгаа. Бусдаар би бол одоо энэ зүйлүүдийг сайжруулад явах ёстой гэдэгтээ бас санал нэг байгаа. Тэгээ энийг аваас хэдүүлээ нэг зааг ялгаатай би протоколын хувьд нэг үлдээчихгүй бол нөгөө гуйд дагаж хүзүү өгчээр яаж хийж яагаад энийг зөрчил болгохын тулд гэж яагаад ялын бодлогыг барьж явж байгаад ингээд энэ бол одоо болохгүй байна гэдэг дүгнэлтээр ингээ гаргаж явах жишээтэй. Тэгэхээр энийг нөгөө юм хоёр талтай буюу аль ч орн бас өөрийнхөө өрмөц одоо эрх зүйн тогтолцооны онцлогоор зохицуулаад явж байгаа амийг нэгийг үгүйсгээд нөгөө талд нь тиймээ гэж хариулах болцоогүй учраас ийм зүйлүүд рүү ингээ гаргалаа. Гэхдээ энийг цаашдаа өөгшүүлж болохгүй. Маш олон гэмтэргүүдийн юмнууд дээр ингэж нөлөөлөх болцоотой болоод ирлээ шүү. За нэгдүгээрт энийг хэлье. Хоёрдугаар сая бас бүрэгдүүр дарга маань андуурж байгаа шиг байна. Эрүүгийн үйл зөвшөлтөө үйл яг энэ асуудлууд маргаан мэтгэн гарч байхад би яг хууль зүйн байнгын зөвлөх байсан юм аа. Тэгээд тухайн үеийн бас арчсан нам төрөөр ирж явах үе дээр зөрчлийн үйлд орсон. Таны ярьж байгаа юм бол сүүлд бол ковидын үеэр орсон худал мэдээлэл дараах асуудал яваад энэ гэмтэрэг зөрчлөөс өрсөн зэргийн хууль дээр нөгөө нэг байгууллага албан тушаалт иргэний хууль зас үүргээ биелүүлээгүй бол гэдгээр яваадсан байхгүй бүжээд байгаа. Тэрийг бол зассан бидэд. Та мэдж байгаа. Та бас өөрөө тодорхой хууль санаачлаад энэ гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх үүргээ биелүүлээгүй этгээдийг бас торгоод байсныг нь болиулсан ийм зүйлтэй маа. Тэгээ одоо хин хэнийг одоо буруутгаад явах үү. Энд дэр чи ингээд тэмүүжин гişүүнгээд хууль зүйн байнгаароос бид нэр арай туршлагатай бас энэ чиглэлийнхаа юмнуудыг бас аваа явж болно гэж бид талтлаасаа л ажиллаа. Одоо тэгэл танаа манаа гэж хэдүүлээ зүйлүүдийг яриад явах уу. Энийг зүгээр сайжруулад явах зүйлүүд бол бас алстаач бас гарахыг үгүйсэхгүй байна. Хоёрдугаарт яг энэ худал мэдээлэл дараах гэмтэргийн асуудлыг бас за сайн зэрэг гүшүүн 1 минут бас анхаарахгүй бол болохгүй. Энд бол нөгөө улс орны нөгөө эдийн засгийн аюулгүй байдал за тодорхой одоо бусад аюулгүй байдалтай холбоотой ийм худал мэдээллийг одоо тараах байдал гарч болзошгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо энээсээ болоод бараа материал тасалдах, гэмт үнүүд нэмэгдэх, хомсдол бий болгох ч гэдэм үү. Ийм зүйлүүдээр энэ улс орны аюулгүй байдалтай холбоотойгоор худал мэдээлэл дараах асуудлыг хувь нөлөө биш энэ нийгэмд нь ерөнхий байдлаар ингээд цацаж бас энэ улс орныг энэ донслогддог юм үйл явдлууд байдаг. Тэгэхээр энийг цаашдаа бид нар бас анхаарч энэ нь одоо гэмтэргийн шинжийг бас үнэхээр хуульчлах ёстой бол бас анхаарах ёстой шүү гэдгийг засгийн газар одоо хууль зүйн дотоод хэргийн яамаас анхаараач. Энийг бас энэ хуулийнхаа хэрэгжилтийн үр дагавар үнэлгээ хийж хагаад бас нэг шаардлагатай тохиолдолд бас холбогд хуулийн төслийг өргөн бариарай, бити мартаарай л гэж би зөвхөн протоколын үед үлдээх гээд байна. За баярлалаа.